Нүүл. Hero Brain-аас дутгааргүй аимшигтай нэгэн бид нарыг Minecraft тоглож байгаад энэ чинь сарддаг байна. Тэр хэн байж таарах уу? За тэр нэг хэн бап бид нарт хамаагүй заа юу байцгаан хайртай үзэж штэ. Тэгэхээр өнөөдөр та бүхэн тэг энхүү дахин уулзж байгаа та маш их даатай байна. Бичлэг рүү хамт та орцгоё. Би ард нилэн бүр нилэн аимхай болчиход байгаа л та. За тэр бид нарт хамаагүй. За бичлэгээ сонирхцгаая хамт та. Бичлэгэнд юу гарах нь миний сонирхлыг аимшигтай татчихээн. Тийм ээ, нүүл чи миний сонирхлыг татчихээн. За нэг сервер за бэж oh my god бэж л та. Alone Cam Josh гэдэггүй Minecraft 2016 PC дээр ми үл мэддэгдэх version буюу хэлбэр дээр тоглож байсан байна. За нүүлийг харцсан байна. Нүүл ямар шин байгаал би бүр харахгүй чадахгүй наа би бүр. За ста аюу сонио ухагцсан тийм агуурал ингээл чиглүүлэл яваа л лээсэн гинтэ. За нэг агуул байна да. Юу ямар амар том юу яатсан бэ? Хөөе. За санийхаа яг нүүлсэн баха. Тэр энд ч байна. Аа, нүүл. Нүүл гэх юм амар юм бах та. Оо энэ шьт. Оо шатаад гисэн шүү. Oh my god, нүүл. Нүүл гэж би өөртөө сайн мэдэхгүй гэхдээ хүмүүс шуураад харна би өөртөө сонирхол сууж ямар шин байх нь бас Ээ Нүүл гэдэг ийм алаараа хараад айдгүй машин. It's styling гэдэг 2017 онд бас бисэн дээр тоглож ирсэн байна. За ямар ч аауд яггүй. За тэгээ Minecraft-ийн сүрүүгалын нэг хүн тоглож байгаа гэнэ. За бичлэгний дундөр хэд хэд удаа нүүл одоо хаягдсан майншафт дотор байж байгаа. Одоо тэгээ дараа нь нуугтаад яасан ч хин нөө за мэдхгүй шууд бичлэгийг үзчих. Аа сэлмэр хадаг гэж 1.12 гэсэн. Хөөе орч биш танда. Гэ нэр ингэс байт юм шүү чи. Яа юм бэ? Тэ бичээ өөдөсгэн төсрөхөд би тэ миний гэрлээр тат нэг үгүй. Хөөе нүүлгээ бахан бичсэн бай. За нэг юм хөөж ийг. Дууно даачлаа. Хөөе хаалга онгойлгож хаагаад байгаа дуу сонсогдно. Яа. Ии. Би тайлгаад л та. Анда бич бооч. Нэг юм бай. Гэхдээ ихтэй тэг Minecraft тэгээд дахиж тоглолмоор болоод өгөхгүй юу? Яа, би тоглолт. Яй. Гэ сая их таалан олох төс. Яй. За. Би л хаалга дууралдах гэж хэзээч. Нэ Minecraft-аар хаалга дуурал бид гэж хэзээч очихгүй хамлаа. За, хэвээ нэг сонирн байдалтай гацаад гэсэн чи яг урд талд нь нүүл байжсэн гинэ. За, бичлэгэн айгаа зүг ачралтайгаар дуусна гэж. За, тийм байна. Bedrock нэр гацсан байна. Тэгсэн нүүлийг хажууд нь байж идэг шүү. Яа, нүүл ч ингээд тоглоом гацаад юм биш үү? Би бол нүүл. Яашаасан ч юм аа. Өө, ямар их бичлэгдсэн юм бэ? За би эднэрийг уншихгүй аа. Би нэр өндөө юу гэж унших вэ? Нүүл гэдэг алдаа заага сайн бичлэг маань ерөнхийдөө бол дуусан гэж байна. Dark Corners Minecraft 2017 онд 1.12 дээр тоглож байсан байна. За, яг л өөрөө сервер тоглож шиг байсан. За, тэгээд нүүлдээ таарсан бай. За, жоохон харагд гарчиг сайжруулахын тулд татдагсан гинэ. Аа, энийг бол харж ирсэн байх тийм яг зүүн бунд зүүн гэж одоо тэр байна шүү дээ. Гэтэ би энийг Hero Brain гэж боддог байсан, нүүлсэн байх шүү дээ. Эвгүй юм бэ? Аа, энэ ямар систем бэ? Тэгснэ энэ тийш гүгүү явчихд үзтэй хамгийн амар нь. Аа, энэ хараа, энэ анзаарахгүй юм биш тэгээд яг нүүлээ. За энэ бидний бодож байгаа зүйл мөн үү гэж за мөн байна. Хөөе тэнгэр наа усанд чи. Наа усанд чи л их юм болд нь шээ анда. Oh my god that's creepy. Хөөе.
Why did I put this here? Яга нэг шиг оруулач. Go back up, go back up. За тийш буцаагараа, тийш буцаагараа. I'm actually creeped out, not even gonna lie to you guys. Амар айцсан байна гинэ. Ever since I saw that movie The Ring that I keep mentioning many year for wells like that. Энэ тэр цанууд хагалсан юм уу? За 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 тэр бид нар самаагүй. Би нэг энэ гарын Minecraft цуврал дээр реакц хийчих юм шиг болчих гээд байгаа хоёр өдөр. This is probably the oldest world that I've ever played on. За энэ миний Let me count how old this world is. I made this world in тоглож байгаа хамгийн удаан тоглож байгаа ертөнц гинэ. 2016 16. Тэр яхаа нөгөө нүүлэн урд аруул та. Аа за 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 сайнаасаа шивж явж байгаа нөгөө нүүлээ. Харж байгаа нь энэ юм байна. За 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 наач бидэрт нэг хамаагүй. За энэ бодвол дараач хамшлаг баг. Энэ dark corners chariot чинь гайлт нөхрөө. What if there's something right behind this block? Энэд арт яг нэг байж ивэл яах вэ? I won't find it. Би олмоор. You never know how close you get, guys. Like what if there's something right here? If I stop digging now, I won't find it. Тэр зам донд байж магадгүй би бодоод тах юм. Буцаа явж яхад нь. Вэж магадгүй лээ. Яана энэ юм шиг боллоо шүү дээ. Аа за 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 за. Аа за ингээд буцаа явж яхад энэ нөгөө өмнөх бичлэгний төгсгөлд байсан хэсэг байна. Ай ай ай. Таагүй шүү. Амар эвгүй юм байна. Is that a shadow? Тэр сүд рүү. Гүй наа чи нүдтэй нүүл. Hey, get the sword ready, boys. Сэлмэ бэлтээ залсаа. Яй. Тэр бас л зүгээр л өнгөрчлөө л дээ. Wait, what? Wait, what? Юу вэ? За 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 наатгач өчг төр үүсцээ. I did not make that shrine. Oh no, I'm not going. За ер нь бол үдцсэн бичлэгүүд гараад байна л да. Яах вэ? Oh no. Oh. You're getting me right. Надад тоглож байгаа хэлхүү дээ. I heard something. Хөөе хөөе тэр нарт нэг юм байсан шүү сая. I heard something. Тэр нарт нэг юм байсан. Did I just break it? Oh no. А эвдсэн үү гэж агүй байна. За. Okay, we have to go in here at some point. Just not right now. Шига арах хэрэгтэй. Гэтэ яг одоо бол биш ээ. Та над юу олно гэж бодож чинь? За гуйл. За энэ гэхдээ би яг зохиомжтой гэж бодоод байна л да. Гэхдээ үгүй байх магадлал амар өндөрс. Тэрнээс санаас ош нэр нь бас харагдан шүү дээ. Тэрвээ үнэхээр хутлаасан бол. За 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 тэгэхээр нүүл нь ерөөхдөө шинэ Hero Brian гэсэн нэр дор яваад байгаа юм байлээ. За тэгээд үнэл за ягхоо бичлэг нь ягхоо өмнө үздсэн юмнууд байсан ч гэсэн жоом арай бүтэн бүтнээр нь оруулсан байна. Тэр нь бас их таалагдлаа. За тэгээд та бүхэн нүүл за өөр юуны талаар бас мэдмээр үзмээр байгаагаа бас доор коммент хэсэгт бичээрэй. Тэгээд хамтдаа үзсэн сонирхох тул peace ял.